За энэ 7 өнөрт Орсын улбаны улсын байгаль хэмжээ циклогийн сайт манай улсад албан ёсны айлчлал хийсэн. За энэ үеэр салбарын сайднаар уулзаж нефтийн бүтээгдэхүүний талаар санал солилцсон байна. За ингэхдээ нийлүүлэлтийг хэвийн үргэлжлүүлэхэ мэдэгдэж цаашид энэ салбар дахь хамтын ажиллагаагаа хөргөжүүлэх талаар ярилцсан байна. Хэвлэл мэдээлэл сошиалар гарч байгаа мэдээлэлд бол манай улсад хамааралгүй. Саяхан Орсын улбаны улсын Монгол Орсын засгийн газар хоорондын комиссийн дарга Козлов ирж уулзаад явсан. Энэ үеэрч гэсэн бид бүхэн бас манай яамта улс хамгийн гол асуудал бол энэ шатгуун толботой асуудлыг ярьсан. За мөн одоо бидний засгийн газар хоорондын энэ хилцээр гэрээнүүдээ энэ ондоо бас дахин шинжлэх, ойрын хугацаанд шинжлэх ийм асуудал бол байгаа. За одоогийн нөхцөл байдлын хувьд бол Монгол улсад шатгууны одоо нөөц бол нэг А92 бензин дээр бол нэг 30 орчим хоногийн, дизел түлшин дээр бол 40 гаруй хоногийн нөөцтэй байгаа гэж ингэж ойлгож байна. За манай улс энэ оны эхний 7 сарын байдлаар 1.4 сая тонн газрын тосны бүтээгдэхүүн импортлжээ. За одоогоор ердийн хэрэглээний 30-аас 40 хоногийн нөөцтэй байгааг салбарын яамнаас мэдэгдэж байна. Цаашид энэ салбар дахь худалдаа эрхлэгчдээ захиалгаа цаг хугацаанда хийж төлбөр тооцоогоо ямар нэгэн чиргэдэлгүй хийсэн нөхцөлд нийлүүлэлт тасалдахгүй гэдгийг Орсын улбааны улсын талаас мэдэгджээ. Нэгдүгürt бол манай энэ газрын тосны бараа бүтээгдэхүүнийг импортоор оруулж ирдэг аж ахуй нэгжүүд өөрсдөө захиалгаа цаг хугацаагаа зөв төлөвлөх ёстой. Захиалгаа нэгтгэж өгөх ёстой. Тэгээд ямар аль аль саруудад хичнээн төрлийн ямар дизель гэдэг юм уу те 92 95 аль төрлийн бензин шатхууныг ямар хугацаанд ямар хэмжээгээр авахын гэдгээ өрчилж өгөхгүй болвол цаанаа үйлдвэрүүд нь өрчил захиалга өгөөд тэрнийхээ дагуу нийлэлт хийдэг. Хэрвээ захиалга мөн одоо нөгөө тоо хэмжээ зүрх юм бол тэр хэмжээгээрээ цаг хугацаа алдах эрсдэлтэй учраас Монгол улсын одоо энэ аж үйлдвэр эрхлэл баялгийн яам тэр дундаа газрын тосны эрхлэх газар энэ чиглэлийн үйл ажиллагаа явуулдаг аж ахуй нэгжүүд судалгаа тооцоо гаргаж нөөцөө бүрдүүлэх захиалгаа өгөх хөрөнгө санхүүгээ бэлтгэх тэгээд өрчсөн байдлаар бэлтгэл ажиллагаа анх тусам энд ямар нэгэн саад бэрхшээл гарахгүй өөрөөр хэлэх юм бол бүх зүйл манахаа шалтгаална л гэсэн үг. За манай улсын хувьд мөнхийн хөрш Орсын улбаны улстай эдийн засгийн хамтын ажиллагаагаа улам өргөжүүлэх сонирхолтой байгаагаа илэрхийлсэн. За энэ дагуу төрийн өндөр дээд түвшний яриа хэлцээрийг ажил хэрэг болох тал дээр хоёр улсын засгийн газрын гишүүд идэвх санаачлагтай ажиллаж байгаагаа илэрхийллээ.